За сайн бацхан уу. Крипто гай сувгийн 5 дугаар сарын 30-ны дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Та бүхэнд бас амралтын өдрийн мэнд хүргэе. За тэгээ ерөнхийдөө одоо үн аншихаа мэдээ мэдээлэлтэй танилцаад за одоо мөнгөсөн 24 цагт болсон шинэхэн шийдвэрүүд бас мэдээ мэдээллүүд бас гарсан байгаа. За үүн дотор бол биткойн вэйлүүдтэй холбоотой, за этериумтай холбоотой, хятад улс, австрал улс гэх мэт одоо нэлээ хідэн одоо шинэ мэдээллүүд гарсан байна. За тэгээд өнөөдрийнхөө дугаарыг дуухлан сууж таалан сойрхно. За тэгээ мэдээ мэдээлэлдээ орё. За биткойны ханш бол 35963 доллар болсон. Ойролцоогоор 1.2% одоо үнийн өсөлтийг өнгөрсөн 24 цагийн дотор үзүүлсэн байна. За этериум бол 2411, кардана койн бол 1.64 доллар. За BNB бол 333, XRP 88, Dogecoin 30 цент гэсэн үнэлгээтэйгээр харьцангуй хүндлэн чиглэлийн одоо хөдөлгөөнтэй үргэлжилж байна. За харин карданагийн ADA койны хувьд бол 10.5% үнийн өсөлтийг бол үзүүлсэн байна. За энэ бол мэдээж хэрэг одоо карданагийн одоо Alonzo testnet release хийгцэнтэй холбоотой бас энэ өсөлт гарсан болоо гэж бодож байна. За биткойны market dominance гэх юм бол 43.2% болсон байна. Ethereum-ийнх 18% болсон байна. За харин total market cap-ийн хувьд гэх юм бол бид нар баг өчигдрийн үзүүлэлтэн дээр буюу 155.80 доллартайгаар одоо хөдөлгөөн үргэлжилж байна. За биткойны өнөөдрийн ханшийн дээд хязгаар бол 36222 доллар хүрсэн юм байна. Харин доод хязгаар бол 33358-аас дээшээ өгсөд 35996 дээр ирчихсэн явж байна. За харин карданагийн хувьд гэх юм бол өнөөдрийн дээд үнэлгээ $66 хүрсэн байна. Харин доод үнэлгээ бол $34 байсан юм байна. За харин үргэлжлээд халимнууд 2 тэрбум 850 сая доллараар биткойн худалдаж авлаа гэсэн мэдээлэл daily.com дээр бас тавигдсан байна. За тэгээд chain analyst-ийн мэдээлж байгаагаар бол энэ мэдээнд одоо зөвхөн өнгөрсөн 7 хоногт гэхэд халимнууд 77,000 биткойныг одоо худалдаж авсан гэсэн ийм мэдээлэл гарсан байна. За харин зарагдсан биткойны хувьд гэх юм бол дийлэнх нь одоо 5-25% алдагдaltaй зарагдсан буюу одоо паник сейл хийж зарагдсан юм байна. За үүн дотор бол 120 мянган биткойн 25-аас дээш хувийн алдагдaltaй зарагдсан гэсэн юм статистик дүн бас гарсан юм байна. За харин үргэлжлээд биткойн болон крипто орчин Америкийн нэгдсэн улсад одоо улам илүү хүч хэрэгжиж одоо улам илүү хэрэглээтэй болж байгаа талаар бас coinrepublic.com дээр гарсан байна. За үүн дээр дурдсанаар бол Америкийн хүн амын одоо 10 хүн тутмын 3 нь бол крипто ирээдүйн төлбөр тооцооны систем гэж одоо итгэж байгаа талаар бол судалгааны дүн гарсан юм байна. За мөн одоо 10 хүн тутмын 4 нь ямар нэгэн албан байгууллагаар үйлчлүүлээд одоо хариуд нь авдаг бонус урамшууллаа тийм ээ. Крипто болон биткойн хэлбэрээр авах одоо дуртай байгаагаа бас илэрхийлсэн юм байна. За харин аж ахуйн нэгжүүдийн тухай гэх юм бол одоо манаас угаар бол өдрө болгон мэдээлэл өгж байгаа тийм ээ. Subway, Starbucks, Whole Foods замууд өчигдөр гарсан энэ шийдс дэлгүүр за дээрэс нь одоо Nordstrom гэх мэт одоо маш олон салбартай сүлжээ ресторанууд, дэлгүүрүүд за мөн одоо кофе шопууд тийм ээ одоо удахгүй бас бензин колонкууд бас нэгдэж байгаа юм байна лээ. За тэгвэл энэ газрууд маань одоо крипто болон биткойн орчинд үүд хаалга нээгээд тодорхой хэмжээнд одоо хэрэглэгчдийнхээ худалдан авалт хийсэн үнийн дүнд бас одоо таарсан тийм ээ одоо биткойн болон крипто урамшууллыг бас олгож байгаа иймэрхүү үйлчлэгээнүүд бас нээгдээд явж байгаа юм байна. За дан ганц одоо Америкийн нэгдсэн улс гэлтгүү ер нь бол дэлхийд дахинд энэ биткойн болон крипто орчин бол нэлээд хүч хэрэгжиж нэлээд анхаарлын төвд ороод байгаа. За сая хүртэл одоо манай Монгол тийм ээ одоо Монгол HD телевизээр биткойнтай холбоотой мэдээ мэдээлэл Иран улсын гаргасан манай бас сувгаар хэд хоногийн өмнө гарч исэн шийдвэрийг танилцуулж байгаа нь бас хэр хэмжээнд одоо дэлхийн нийтийн анхаарлын төвд байгааг бас тодхон харуулж байгаа болов уу гэж бодож байна. За мөн үргэлжлээд альткойн дэйлигийн бас нэгэн жиргээг онцолж авсан байна. За үүн дээр бол хэлэхдээ 2021 оны bull cycle одоо маш олон төрлийн онцлогтой болж байгааг бол дурдж өгсөн байгаа. За үүн дээр хэлснээр бол hash rate өссөн тийм ээ. За мөн одоо идэвхтэй хаягнууд wallet-уудын тоо хэмжээ бол өссөн. За мөн дээрэс нь одоо арилжааны сайтууд дээрх биткойн болон криптогийн тоонууд бол багассаар байгаа тийм ээ. За дээрэс нь одоо PayPal, Venmo, за одоо Square App, Mastercard, Visa card Union Page гэдэг юм уу бүх төлбөр тооцооны аппликейшнууд бол оо нэгдсэн. За дээрэс нь одоо засгийн газрын одоо хууль хяналтын байгууллагуудын одоо дэмжлэг бол маш их хэмжээгээр ирж байгаа. За Wall Street-ийн буюу одоо маш том одоо хөрөнгө оруулалтын пүүсүүд, за мөн одоо аж ахуйн нэгжүүд бас нэгдэж байгаа. За мөн дээрэс нь одоо улс улсууд бас өөрснийхөө одоо дижитал мөнгөн дэвсгэрт болон дижитал банкуудыг байгуулж эхэлсэн ч гэдэг юм уу те. Энэ бүх онцлогуудыг бол дурдж өгсөн байна. За мэдээж хэрэг энэ
бүх зүйл бол өмнөх bull marketуудад бол байгаагүй, энэ bull marketд гарч ирж байгаа шин зүйлс байгаа. Тэгэхээр одоо энэ bull marketing одоо онцлог бол бас нэлээд их байгаа гэдэг утгатайгаар энэ жиргээг тавьж өгсөн байна. За тэгээд мөн одоо алдартай Warren Buffett-ийн хэлсэн тийм ээ, be greedy when others are fearful, бусдыг одоо айж байхад зоригтой бай гэсэн энэ одоо quote-ийг бас тавьж өгсөн байна. За үргэлжлээд cryptodefinance.com дээр бас нэгэн сонирхолтой мэдээлэл бол гарсан байна. За үүнээр дурдсанаар бол Ethereum node буюу одоо Ethereum software олон улсын сансрын станц руу бас хүргэгдэхээр болсон гэсэн ийм мэдээлэл гарсан байна. За тэгээ ерөнхийдөө бол нислэг бол эрэх пүрүү баригт буюу 6 дугаар сарын 3-нд Elon Musk-ийн SpaceX компани одоо Falcon 9 гэсэн гоочингаар бол хүргэгдэх юм байна. За тэгээд энэ нь бол одоо блокчейнүүдийн тээвэрлж байгаа дөрөвт карго юм байна. За гисэн хэдий ч Ethereum блокчейний хувьд бол анхны карго олон улсын сансрын станц руу хүргэгдэж байгаа юм байна. За тэгээ харин компани мэдээлж байгаагаар бол Ethereum networking зарим нэг одоо гүйлгээний рекордыг хадгалах тийм ээ, мөн одоо аюулгүй байдлыг сайжруулах зорилготой бөгөөд энэ одоо үйл ажиллагаанд Nexus Inc гэдэг компани захиалгаар хийгдэж байгаа гэсэн мэдээллийг өгсөн байна. За харин сонирхуулахад SpaceX-ийн Falcon 9 гэдэг энэ пуужин бол энэ 6 дугаар сард бас нэгэн одоо нислэгийг хийхээр бол төлөвлөж байгаа юм байна. За тэгээд энэ нислэгийг бол BTU, Divine, Nexus Inc гэсэн одоо 3 компани програмыг агуулсан YAM 2 хэмээх одоо хиймэл дагуулыг бас цагаан сансарт хүргэх зорилготой ийм нислэг 6 дугаар сарын 24-нд бас үйлдэгдэхээр болж байгаа юм байна. За тэгээ ерөнхийдөө бол Ethereum-ыг proof of work модельос proof of stake модель руу шилжиж байгааг бол манай суугаар нилээдгүй удаагаас ярьсан хүн болгон мэдэж байгаа байх. За энэ үйл явдал бол одоо хуваарийн дагуу бол 7 сард болох ёстой. За гисэн хэдий ч 12 сар хүртэл хойшлогдсон байж магадгүй гэсэн мэдээлэл албан бус мэдээлэл бас яваад байгаа. За гисэн хэдий ч хүмүүс бол одоо proof of stake модель руу шилжихэд бэлдээд тийм ээ. Ethereum-ыг бол маш их хэмжээгээр авч stack хийж эхэлсэн байгаа. За тэгээд stack хийгдсэн Ethereum-ийн тоо бол 5 саяыг давсан гэсэн ийм мэдээллийг бас одоо crypto quant-асаас гаргаж өгсөн байна. Ер нь бол ягхоо аналистууд бас аналистууд болон тийм ээ одоо маш том том санхүүгийн байгууллагууд, банкны салбарууд бас өөр өөрсдийнхөө дүгнэлтийг гаргаад энэ bull market-д бол Ethereum-ыг одоо биткойныг давсан амжилтыг үзүүлнэ гэсэн ийм дүгнэлтийг бол гаргаад байгаа. За мэдээж эргэн дүгнэлт бол Ethereum бол биткойноос хамаагүй хэрэглээтэй учраас гаргасан ийм дүгнэлтүүд байгаа. За тэгээ дээр нь хичнээн голн төсөл хөтөлбөрүүд, за мөн одоо NFT орчин байгаа үлээ тийм ээ. За түүнтэй холбоотой ийм дүгнэлтүүд гарсаар байгаа. За тэгвэл магадгүй үүнээс бол балаад одоо жижиг хэрэглэгчд буюу одоо 0.1 Ethereum-аас дээш одоо маш бага тоогоор авч хадгалж байгаа хүмүүсийн тоо бас эрс нэмэгдсэн ийм үзүүлэлтийг бас гаргаж өгсөн байна. За мөн үргэлжлээд bitcoins.com дээр хятадын үндэсний телевизээр мөн одоо биткойны ирээдүйтэй холбоотой ийм мэдээлэл явж байна гэсэн ийм утгатай мэдээллийг бас гаргаж тавьсан байна. За тэгээд үүн дээр бол хятадын телевизээр ярихдаа хятадын зарим эрх баригчид бол биткойн болон блокчейн технологиг тийм ээ хэрвээ амжилтанд хүрээд Америкийн нэгдсэн улсын долларыг орлого бүтээгдэхүүн болоо, замун одоо түүгээр зогсохгүй дэлхийн одоо санхүүгийн системийг тийм ээ төлбөр тооцооны системийг одоо шинээр бичих хэмжээнд хүртлэх хэрвээ амжилт үзүүлэх юм бол одоо манай хятад улс блокчейн технологи тийм ээ биткойнд хориг тавьснараа одоо дэлхийн хөгжлөөс маш их хэмжээгээр хоцорно гэсэн ийм утгатай ярилцлага бас гарсан юм байна. За тэгээ мэдээж хэрэг үүнийгээ тайлбарлахтаа болохоор одоо дэлхийд дахинд үүсэж байгаа энэ одоо биткойн болон крипто орчны хэрэглээ тийм ээ замун одоо хүртээмжтэй холбоотойгоор бас тайлбарлсан байна. За мөн одоо биткойныг хэдий одоо байгаль орчинд аюултай аргаар олборлож байгаа. За мөн одоо үүнтэй холбоотой биткойн 53%-ийн үнийг саяхан алдсан ч гэсэн эргээд маш одоо хүчтэйгээр эргэж ирж болцшгүй талаар бас дурдсан байна. За мөн одоо 2018 оны жишээг бас авч ярьсан байна. За 2018 оны одоо bull market-ийн төгсгөлд тийм ээ биткойныг бараг сүрсэн мэтэр бол хүмүүс ярьж исэн. За гэвч одоо энэ bull market-д биткойн эргэж ирэхдээ тухайн үеийн үннээс одоо 10 дахин одоо нэмэгдсэн өссөн ийм үзүүлэлтийг бас гаргаад байгааг дурдж ярьсан байна. За харин Woo блокчейнийг гаргасан нэг жиргэн дээр бол хятадын одоо хэрэгэлсэн бүтээгдэхүүн зардаг маш том одоо онлайн худалдааны сайт байдаг юм байна, SHANU-гэд. За тэгвэл энэ худалдааны сайт дээр биткойн олборлох төхөөрөмжүүд бол маш их хэмжээгээр гарч ирсэн. За мөн одоо үнэ нь өдрөөс өдөрт буурсан хിവэр байгаа гэсэн ийм мэдээлэл гарсан байна. За тэгвэл одоо энэ биткойны төхөөрөмжүүд бол ихэвчлэн Шичуан буюу Шичуан болон Өвөр Монголоос гарч ирж тавигдчих байгаа гэсэн ийм мэдээлэл гарсан байна. За ер нь бол хятадын
маш том оо пүүлүүд тийм ээ биткойн олборлогч пүүлүүд бол тал тал тийшээ бол нүүж байгаа. За тэгвэл оо жижиг пүүлүүд нь бол төхөөрөмжөө гаргаж ирж зарж байгаа юм байна. За ер нь бол нэг хэсэг бол биткойн олборлох төхөөрөмжүүд бол маш хомстод байсан. За тэгвэл одоо хятадын зах зээл дээрээс одоо энэ шаниу гэж вебсайт дээрээс бас маш хямдхнаар худалдаж авах боломжууд бас гарч ирж байгаа юм байна. За харин үргэлжлээд bitcoin.com дээр австрал улсын хийсэн нэгэн судалгааны үр дүнг бас тавьж өгсөн байна. За австрал улс бас одоо крипто орчинттай холбоотой тийм ээ ард иргэдээсээ судалгаа аваа. За судалгаанд бол 1000 хүн оролцсон гэж байна. За тэгээд судалгаанд оролцогчдын 24% буюу ойролцоогоор 4 хүн тутмын нэг нь ямар нэгэн байдлаар цалингаа цалингийнхаа одоо тодорхой хувийг тийм ээ биткойноор авах сонирхолтой байгаа гэсэн юм хүсэл сонирхолтой байгааг бол илрүүлсэн юм байна. За тэгээ ерөнхийдөө бол хүмүүс нэгдүгээрт бол тийм ээ энэ ханшийн уналтаас сэргийлэх замуу хоёрдугаарт одоо биткойн болон крипто орчны өсөлт үзүүлнэ гэж итгэж байгаа учраас ийм шийдвэр гаргасан гэсэн дүгнэлт гарсан байна. За харин одоо 4 хүн тутмын 1 гэдгээр тооцоолж бодож үзэх юм бол австрал улс 4.7 сая хүн ийм бодолтой байх нэ гэсэн ийм дүгнэлтэнд хүрсэн гэсэн ийм мэдээллийг гаргасан байна. За харин биткойны хамгийн том конференс буюу одоо уулзалт тийм ээ Америкийн нэгдсэн улсын Флорида мужийн Майамид бол зохион байгуулагдахаар болсон байна. За энэ талар бол cryptopotato.com дээр бас нийтлсэн байна. За тэгээ ерөнхийдөө бол уулзалт нодлон буюу тийм ээ 2020 оны 4-р сарын 30-аас 5-р сарын 1-ний хооронд Америкийн нэгдсэн улсын Калифорни мужийн одоо Лос Анжелес хотод зохиогдохоор төлөвлөгдөж байсан боловч бас ковидын нөхцөл байдалтай холбоотой бол хойшлогдоод нодлон бол өнчсөн юм байна. За тэгвэл энэ жил 6-р сарын 3-наас 6-р сарын 5-ны хооронд Флорида мужийн Майамид бол зохион байгуулагдахаар болсон юм байна. За тэгээ хуралд бол тийм ээ 21 мянга хүртэл хүн бол оролцож болох юм байна. За одоогийн төлөвлөлт одоогийн тооцоолж байгаагаар доотл нь 12 мянган хүн оролцох буюу энэ нь бол биткойны одоо хамгийн том ивент тооцогдож байгаа юм байна. За харин үргэлжлээд Америкийн нэгдсэн улсын хууль сахиулагчдаас биткойн болон крипто орчин тийм ээ одоо үйл ажиллагаа зөвшөөрлгүй эрхэлсэн хэмээн нэгэн хүнийг бол баривчилж 2 жилийн ялыг бол тулгаад байгаа юм байна. За тэгвэл энэ хүн бол Кайс Мухаммед гэж хүн байгаа. За тэгээд бүртгэлгүй тийм ээ зөвшөөрлгүйгээр 17 одоо биткойны ATM машиныг ашиглаа. За мөн одоо 25 сая доллартай тэнцвэрхүүц бас одоо гүйлгээг хийсэн гэсэн юм одоо хэрэгээ бол хүлээсэн юм байна. За тэгээд тэрээр бол Америкийн нэгдсэн улсын тийм ээ одоо санхүүгийн байгууллагуудад бүртгүүлээгүй за мэдсэн хэрнээ албаар бүртгүүлээгүй гэж байгаа. Тэгээд дээрэс нь 100,000 доллараас дээш гүйлгээнүүдийг мөн татварын албанд бүртгүүлээгүй за мөн одоо сิจгтэй гүйлгээ буюу том дүнтэй гүйлгээнүүдийг одоо цааш нь мэдээллээгүй гэсэн ийм одоо хэд хэдэн зүйл ангаар одоо ял сонсоод байгаа юм байна. За харин Английн хууль тогтоогчдоос бас нэгэн одоо сонирхолтой мэдээллийг тавьсан байна. За энэ дээр хэлснээр бол одоо Английн цагдаагийн газар нэгэн сิจгтэй дуудлагыг хүлээж авсан гэсэн байна. За тэгээ ер нь бол одоо хотын гадна тийм ээ нэгэн одоо сิจг бүхий агуулах байгаа талаар за хэд хэдэн хүмүүс өдрийн хэдэн удаа ирж шалгаж байгаа талаар за мөн одоо гадна маш их хэмжээний одоо цахилгааны утас байгаа талаар иймэрхүү мэдээллийг бол хүлээж авсан юм байна. За тэгээ цагдаагийн газар бол мэдээллийн дагуу шалгалт хийхээр тийм ээ дроныг нисгээд шалгахад маш их хэмжээний одоо дулаан ялгарч байгаа талаар бол одоо мэдээлэл авсан байна. За тэгээд одоо үүнийхээ дагуу бол цагдаагийн газар маань энэ бол хар тамхитай холбоотой тийм ээ одоо янз бүрийн өв сургамл тарж ургуулдаг газар байна гэж бодоод шалгалтыг явуулахад энэ бол жижиг хэмжээний биткойн олборлогдөг юм одоо фарм болж таарсан байна. За тэгээ үүнд бол биткойн олборлогдөг 100 төхөөрөмж бол ажиллаж байсан юм байна. За гисэн хэдий ч энэ газар нь ямар нэгэн байдлаар бүртгэл аваагүй албан бусаар үйл ажиллагаа явуулж исэн. За мөн одоо хулгай тоогоор ажиллаж исэн учраас одоо цаашдаа бас эзэн холбогдөгчийг нь хайж ихэлсэн талаар мэдээлэл тавьсан байна. За мөн одоо адилхан хэрэг бол Кыргызстан улсын Бишкек хотод бол гарсан байна. За Английн улс Англи улсын илрүүлсэнтэй харьцуулах юм бол энэ маш том буюу одоо 2000 төхөөрөмж нэг зэрэг ажиллаж байсан юм байна. За мөн ялгаагүй одоо энэ пул бол ажиллахдаа ямар нэгэн зөвшөөрөл аваагүй албан бусаар үйл ажиллагаа явуулж исэн бас ялгаагүй одоо хулгай тоогоор буюу одоо үнгүй тоогоор ажиллаж байсан учраас төхөөрөмжүүдийг хураан аваад эзэн холбогдөгчийг хайж байгаа гэсэн мэдээлэл тавьсан байна. За ер нь бол иймэрхүү төрлийн үйл ажиллагаа дэлхийн маш олон улсад нэг зэрэг явж байгаа. Саяхан гэхэд манаас угаар бас гарч исэн Иран улс тийм ээ 1000 гаруй ийм жижиг том албан бусаар үйл ажиллагаа явуулж исэн пүүлүүдийг хаасан байгаа. За пүүлүүдийн ихэнх нь бол энэ тентхийн хулгай тоогоор буюу одоо сүм хийдийн үнгүү тоогийг ашиглаж олборлж исэн байгаа.
За тэгээ ерөнхийдөө өнөөдрийнхөө дугаарыг энэ түрээд өндөрлөё. За маргааш бол шинэ 7 хоног эхэлж байна. Та бүхэн бас ирч хүчтэйгээр шинэ 7 хоногоо эхлүүлээрэй. Тэгээд маргааш хэдүүлээ 5 дугаар сарын 31-ний ха дугаараар уулзтлаа. Баяртай.